Энд чиний хэн байх, хаанаас ирсэн чи хэнд ч хамаагүй. Бүгд л байгалийн нэг хэсэг. Одоо юу л болов болог. Найз нь хүүгээл хөл дээр нь тусгамаар байна. Энэ хүн чинь эхнэр хүүхдээ шатаагаад алсан. Нэг л өөрийн нүдээр хараагүй байж иж хүний үгээр үг хийгээд. Жинхэнэ эр хүн ямар байдгийг үз. Нүдэ, нүдэ. Туулай. Аа, ингэх юм бол чон. Чи битгий хуц. Чи яг юу юм бэ? Энэ бол хүн биш. Эс тавь бас чиний амь тэнгэрийн мэтэл. Миний хангар сайхан хангай шиг найз. Танай найз чинь өөр юм биш үү? Өнөө өглөө сундууг нь цогцог болсон. Тэр үүл чинь эрүүл ирнэ л биз. Тосоо тавьчих дөнгөх байлгүй.